сайн үзэгчдээ 7 хоногийн тайм хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Студ сэтгүүлч Баярмаа түүхээр ажиллаж байна. За энэ 7 хоногийн тайм хөтөлбөрөөр дараах сэдвүүдийг онцолж байна. Эрдэнэт үйлдвэрийн 49% хувийг худалдан авахдаа мөнгө угаасан байж болзошгүй. Худалдаа хөгжлийн банк болон Монголын зэсийн удирдлагуудыг сатуулан мэдүүлэг авлаа. Эрдэнэт үйлдвэрт онцгой дэглэм тогтоолоо. Улсын хурлын ээлж тус чуулганы 3 дугаар сарын 18-наас 29 өдрүүдэд хуралдуулахар боллоо. За өнгөрсөн 7 хоногт бүхэлдээ Эрдэнэт үйлдвэрийг тойрсон асуудал олонний анхаарлын төвд байлаа. За үүнтэй холбоотой нэлээд хид хідэн дуйлаатай үйл явдлууд өнгөрсөн 7 хоногт боллоо. За үүний хамгийн ихнийх нь Эрдэнэт үйлдвэрийн 49% Монголын зэс корпорац Оросын улбаны улсын Ростех компаниас худалдан авахдаа мөнгө угаасан байж болзошгүй гэж засгийн газрын зөвс мэдээлэл хийлээ. За түүнчлэн Оросын улбаны улсын Ростех компаниас Монголын зэс корпорац Эрдэнэт үйлдвэрийн 49%-ыг худалдаж авах асуудлыг хэлэлцэн засгийн газрын тогтоолыг мөн нууцаас гаргах шийдвэрийг өнгөрсөн 7 хоногт гаргалаа. За тэгэхээр хамгийн ихний асуудал нь бол энэ Эрдэнэт үйлдвэрийн 49%-ыг худалдаж авахд Монголын зэс корпорац худалдаа хөгжлийн банк мөнгө угаасан байж болзошгүй гэж үзэж байгаа. Ямар үндэслэл байгаа юм бэ? Засгийн газарт ямар баримт байгаа юм бэ? Тэгэхээр яг энэ Монголын зэс корпорац үндсэндээ 400 сая 270 мянган доллараар Эрдэнэт үйлдвэрийн 49%-ыг Орос улбаны улсын Ростех компаниас худалдаж авсан байна. За энэ 400 сая 270 мянган долларыг босгосон тэр санхүүгийн дөөрийн схемийг энэ 7 хоногт засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ бол олон нийтэд танилцуулсан. За нөгөө дөөрийн гэдэг байгаа схем бол үндсэндээ энэ. За ингээд яг энэ схемэн дээр бол дурдсанаар яг энэ Эрдэнэт үйлдвэрийн 49%-ыг худалдаж авахдаа энэ босгосон санхүүгийн их үүсвэр нь сангийн яам, тухайн үеийн Монгол банк, Монгол Улсын хөгжлийн банк, аж үйлдвэрийн яам, худалдаа хөгжлийн банк гэсэн ийм 5 их үүсвэрээс энэ 400 сая долларыг бол босгосон. За ингээд энэ 400 сая долларыг ямар хэлбэрээр аль байгууллагаас хэдэн төгрөг авч босгосон бэ гэдгийг үзэгчтэй ахуйд товчхон танилцуулъя. За Монгол банкнаас бол өрийн бичиг хийж 2 удаа өрийн бичиг хийгээд 200 тэрбум төгрөгийг бол Монголын зэс корпорац босгосон байна. За мөн хөгжлийн банкнаас 2014 оны 12 сарын 1-ний өдөр 71.3 сая, 2015 онд 51.3 сая долларыг тус авсан. За мөн аж үйлдвэрийн яамнаас 2015-аас 16 онуудад 90.3 сая доллар. За сангийн яамнаас 2016 оны 2 сард 183 тэрбум төгрөг, Монгол банкнаас 2014 оны 11 сард нь 100 тэрбум, 16 оны 4 сард нь 100 тэрбумыг, за 2016 оны 6 сард нь дахин 160 тэрбум төгрөгийн их үүсвэрийг бол босгосон. За худалдаа хөгжлийн банкнаас нийтдээ нэг 112 тэрбум төгрөг бол гарсан гэсэн ийм санхүүгийн схемийг бол энэ 7 хоногт олон нийтэд засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ бол танилцууллаа. За энэ мөнгийг ингэж босгоод 400 сая доллараар энэ Эрдэнэт үйлдвэрийн 49%-ыг худалдаж авсныхаа дараа Эрдэнэт үйлдвэрээс энэ Монголын зэсийнхэн бол энэ 400 сая доллараа буцааж авсан байгаа. За энэ схемийг бас үзэгчдэд товчхон танилцуулаад 2016 оны 3 сард Эрдэнэт үйлдвэрээс хөтлийн цемжийнхаа компани руу бол 3.6 сая долларыг Белазын төлбөр нэрээр шилжүүлсэн. За мөн гэрээний төлбөрийн 40% нэрээр Эрдэнэт үйлдвэрээс хөтлийн цемент компани руу 2016 оны 8 сард 15 тэрбумыг, за гэрээний төлбөр нэрээр 2016 оны мөн 8 сард 17.2 тэрбум төгрөгийг энэ QSC гэдэг энэ компани руу бол шилжүүлсэн. За мөн гам бөмбөлгийн гэрээний төлбөр нэрээр 87 тэрбум төгрөгийг мөн л 2016 оны 8 сард дархны төмөрлөгийн үйлдвэрлэлөө шилжүүлсэн. За 2013-аас 15 онуудын хооронд ноогдол ашиг хэлбэрээр 58.3 сая долларыг Монголын зэс корпорац бол ингээд шилжүүлээд нийт 119 сая ийм доллар болсон байгаа. За ингээд энэ 119 сая доллараа бол 2016 оны 8 сард нь худалдаа хөгжлийн банк руу ингэж эргүүлж шилжүүлж авсан ийм санхүүгийн схем бол бас анхаарал татж байгаа. За энэ нийт энэ 400 сая долларын үндсэндээ 72% нь бол төрийн мөнгө байсан. За дээр дурдсан тэр 5 их үүсвэрээс гарсан. За тийм учраас төрийн мөнгөөр төрийн өмчийг худалдаж авсан нь өөрөө
одоо энэ лөөр гэгдэж мөнгө угаалт гэж яригадаад байгаа юм л та. Тэгээд яг ийм асуудлыг энэ 7 хоногт засгийн газрын хэрэглэх газрын дараа гоё эрдэнэ танилцуулсан. Монголын Копер худалдаа хөгжлийн банк хоёр бол хоорондоо хамааралгүй гэдэг. За хэрвээ энэ хоёр субъект хоорондоо хамааралгүй болчих юм бол энэ санхүүгийн хэсэг юм бол бүр ойлгомжгүй ийм зүйл бас болчих хувирахаар болчих. Яагаад гэвэл 1 сая төгрөгтэй байжгаад 12 тэрбум төгрөгтэй болоод 14 хоногийн дотор 100 тэрбум төгрөгтэй болоод тэгээд дахиад 14 хоногийн дараа 400 сая доллартай болж байгаа иргэн хөрөв төвшин гэдэг залуу. Тэр бүх зүйлүүд ингэж гарсан. За энийг хэрвээ гараагүй байна гэж үзээд тэгээ хууль хяналтын байгууллагууд энэ дээр нотлох баримтыг өгөхгүйгээр 2 жилийн хугацаанд одоо нуун дарагдуулсан байна гэж үзгээс өөр юм аргагүй юм нөхцөл байдалд бол орж байгаа маа. Засгийн газрын хэрэглэгч газрын дарга оюун эрдэнийн хувьд эрдэнэ төлбөрийн 49%-ыг худалдаж авсан санхүүгийн их үүсвэрийн 70% нь үндсэндээ төрийн мөнгө байж болзошгүй. За нэг үгээр хэлбэл энэ нь мөнгө угаалт байж болзошгүй эрүүгийн шинж чанартай ийм гэмт хэрэг байна гэдгийг мэдгдсэн. За гэхдээ одоогоор засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийн мэдгдлийг хууль хяналтын байгууллагаас баталсан зүйл алга байна. Хуулийнхан бол энэ хэргийг шалгаж байгаа. За мөн энд нэг зүйлийг хэлэхэд засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийн хувьд энэ одоо эрдэнэ төлбөрийн 49%-ыг нь Монголын зэс корпорац худалдаж авсан санхүүгийн энэ одоо схем нь өөрөө зүүн өмнөд Азад түгээмэл хэрэглэгддэг ийм луйврын схем байсан гэж тэрээр бас онцолж хэлсэн байгаа. За энэ дээр санхүүгийн энэ асуудал мөнгө угаалттай холбоотой ийм зүйл нэгдүгээрт энэ эрдэнэтийн 49% худалдаа авалт дээр байж магадгүйгээс гадна за Монголын хууль хяналтын байгууллагууд чинь эрдэнэ төлбөрийн 49%-тай холбоотой маргаан дээр 49% буюу Монголын зэсийн талд бас тодорхой шийдвэрүүдийг гаргасан байж магадгүй гэж хардж байгаагаа засгийн газар бидгцэн. За улмаар бол нэр бүхий шүүгчдийг авилт хэмжих газар чалгуулахаар өгч байгаагаа бас мэдгцэн байгаа шүү дээ. Тэгэхээр энд нэг Батцор, Мишгийн Батцор гэж хүний нэр гараад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүн яг ямар удаагийн одоо хэрэг дээр Монголын зэсийн талд шийдвэр гаргасан ямар үндслэл байгаа юм бэ энэ шүүгчийг буруутгах. За энэ Мишгийн Батцор гэдэг шүүгч бол үндсэндээ 49%-ийн талд шийдвэр гаргасан. За худалдаа хөгжлийн банкны хуулийн хэлтсийн дараагаар бол ажиллаж байсан ийм шүүгч юм байна. За энэ шүүгч бол шийдвэр гаргаснаар өнөөдрийн хүртэл энэ эрдэнэ төлбөрийн өмчлөлийн асуудал бол одоо маргаантай хэвээр байгаа. За энэний гол учрыг бол энэ Мишгийн Батцор гэдэг энэ шүүгч бол энэтэй хамаатай. За үндсэндээ шүүхтэр ийм шийдвэр гаргацдаг. Гэтэл нөгөө талд нь их хурл одоо 23 дугаар тогтоол гэж гаргаад эрдэнэ төлбөрийг 100% төрийн мэдэлд авах юм шийдвэр бол гаргацсан байгаа шүү дээ. Тэгээд энэ тогтоолыг хэрэгжүүлэх гэхээр шүүхтэр очиод үндсэндээ энэ тогтоол нь ингээ хэрэгжих боломжгүй болоод унцдаг ийм одоо асуудал бий. За энэ Мишгийн Батцор гэдэг шүүгч ингэж 49%-ийн талд үйлчлэх болсон шалтгаан нь за энэ Батцорын аав Мишиг гэдэг хүн бол энэ United Energy гэдэг компани захирлаар бол ажиллаж байсан юм. 2000-аас 2015 оны хооронд. За энэ United Energy гэдэг компани нь бол үндсэндээ Монгол банк, худалдаа хөгжлийн банк, за аж үйлдвэрийн яам гэсэн энэ одоо байгууллагуудаас зээл авсан ийм компани. Эрдэнэ төлбөрийн 49%-ийг худалдаж авахд энэ компаниар тодорхой хэмжээний санхүүгийн их үүсвэр бол дамжсан байна. За энэ United Energy гэдэг компани захирлаар 11-ээс 15 онд ажиллаж байсан энэ Мишиг гэдэг хүний хүү Батцор гэдэг нь өнөөдөр өөрөөр хэлэх юм бол худалдаа хөгжлийн банкны хэлтсийн дарга байсан. За ингээд энэ эрдэнэ төлбөрийн 49%-ийг эзэмшиж байгаа Монголын зэсийн цалд шийдвэр гаргацсан нь өөрөө ашиг сонирхлын маш том зөрчлийг бол агуулж байна. За тийм учраас ер нь бол нөгөө хууль хяналтын байгууллагад энэ 49%-ийн үйлчилж байна гэдэг энэ агуулгач гэсэн эндээс бас харагдаж болохоор байгаа л да. Тэгээд яг энэ асуудлыг ч гэсэн одоо ер нь бол бас шалгах ёстой. Энэ хууль хяналтын байгууллагыг шудраг ажиллуулж чадахгүй. За энэ мэд хүмүүсийг цэвэрлж чадахгүй бол өнөөдөр энэ асуудал бол үндсэндээ цаашаа шийдэгдэхгүй гэдэг ийм байр суурийг бас энэ 7 хоногт засгийн газрын хэрэглэх газрын дараа оюун эрдэнэ бол бас онцлсан байна. Батцор шүүгчтэй холбоотой энэ асуудал бол хэрвээ нотлогдвол одоо шууд ажиллаа өгөх үндэслэл яагаад гэвэл аав нь энэ мөнгө угаалтын системд орсон 11 компани нэг байж байгаа. 11 оноос 15 онд ажилласан. Өөрөө худалдаа хөгжлийн банкнд ажиллаж исэн юм шүүгч байгаа. Засгийн газар татгалзах одоо саналыг удаа дараалан тавьсан боловч одоо өөрөө татгалзаагүй ийм үндэслэл үүсэж байгаа. Тэгэхээр энийг бол засгийн газраас өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөл болон авилгатаа тэмцэх газарт өгч шалгуулах зүйтэй юм аа. За түүнчлэн засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийн хувьд хууль хяналтын байгууллага тэр дундаа прокурорын байгууллага бол эрдэнэ төлбөрийн 49%-ийн
энэ санхүүгийн луйвар байж болзошгүй асуудал төр нэлээд хоорыг хандж байна гэдгийг бол шүүмжилсэн. За өнгөрсөн бүтэн 1 жилийн туршид энэ хэргийг бол саатуулсан гэж прокурор таяглаж тэрээр шүүмжлэл хийсэн. За улмаар прокурор болон шүүхэд хандаж энэ хэргийг яаралтай үнэн зөвөөр шийдвэрлэе гэдэг асуудлыг тавьж байна гэдгийг тэрээр мэдгдсэн. За үүнээс гадна өөр бусад албан тушаалтнуудыг ч арилгатаа тэмцэх газар шалгуулахаар өгч байгаа засгийн газар өнгөрсөн 7 хоногт мэдгэлээ. За дээр хэлсэн Эрдэнэт үйлдвэрийн 49%-ыг Оросын улбаны улсын Ростех компаниас худалдаж авах үед за энэ асуудлыг тухайн үеийн засгийн газраар хэлэлцэж шийдвэрлсэн байдаг. За тухайн үед ерөнхий сайдаар чимдийн сайхан бэлэг ажиллаж байсан. За сайхан бэлэг ерөнхий сайд асан болон за түүний кабинетд тухайн үед ажиллаж байсан сайд нар яг энэ асуудлыг ярилцаж за нууцаас гаргасан гэж яригдж байгаа дээрх тэмдэглэл бол бичигдсэн байдаг. Тэгэхээр энэ хууль бус шийдвэрийг гаргасан төрийн өндөр албан тушаалтан аснуудыг мөн авилгын тэмцэх газар шалгуулах нь зүйтэй гэж засгийн газар үүссэн байна. Монгол улсын засгийн газар их хурлаар оруулж давуу байдалтайгаар энэ 49%-ийг худалдаж авах боломж байсаар байтал нэг компанид өгч тийм ээ. За тэгээд тэр дундаа төрөөс их хэмжээний мөнгийг хууль бусаар гаргаж одоо 4-5 ийм системээр тухайн компанид төвлөрүүлж давуу байдал олгосон нэр бүхий албан тушаалтнууд жишээлбэл ерхий сайдаар ажиллаж байсан сайхан бэлэг болон бусад албан тушаалтнуудыг арилгатаа тэмцэх газартууд өхөн зүйтэй гэж үзэж байгаа энэ тэмдэглэл болсон учраас за засгийн газрын зүгээс Эрдэнэт үйлдвэрийн 49% худалдаа авалттай холбоотой ийм мэдээллийг өнгөрсөн 7 хоногийн эхэнд бол хийсэн. За үүнтэй холбоотойгоор нэлээд одоо хэд хэдэн асуудлаар хуулийн хяналтын байгууллагад хандлаа. Зам түнчлэн энэ схем бол мөнгө угаалт байж болзошгүй гэдэг ийм материалыг бол олон нийтэд гаргаж дэлгэсэн байна. За энэ үеэрээ засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ нэгэн мэдээлэл хийсэн. За энэ үйл явдал болохын өмнө бол засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ Монголын зэс корпорацийн удирдлагуудын зүгээс ард иргэдийг худал мэдээллээр одоо тархийг нь угааж байна, нэр хүндэт талдлаа гүтгэлээ гэсэн үндслэлээр засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэг шүүхэд өгч байгаагаа бол Монголын зэсийн зүгээс мэдэгдсэн. За тэгвэл яг энэ үйл явдалтай холбоотойгоор засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ энэ хэвлэлийн орлыг хийж явах үедээ Монголын зэс корпорац компани удирдлагуудад хандаж болгоомжтой байгаарэ гэдгийг бол сануулсан л да. За тэгээд яг энэ одоо мэдээллийн дараагаар маргааш нь маш том баримтчилгаа хийгдсэн. Нилээн дойлоо шуугинтай баримтчилгаа хийгдсэн. Энийг бол үзэгчдээ санаж байгаа. За Хөтөлбөр хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөлийн дарга тэр болгон олонний нүдэнд ил байгаад идэггүй нууц ноёнтон гэгддэг. Гэхдээ маш алдартай Хөтөлбөр хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Эрдэнэт болон за Хөтөлбөр хөгжлийн банкны гүйцэтгэх захирал орхон за Монголын зэс корпорац компани гүйцэтгэх захирал Пүрэв төвшин нарыг бол саатуулж мэдүүлэг авсан цагдаагийн ерхий газрын эрүүгийн цагдаагийн албанаас. За үүнээс гадна Канадик компанийн захирал Хүрлбаатрыг мөн яг энэ өдөр бас саатуулж мэдүүлэг авсан байдаг. За ингээд тухайн өдөр бол эдгээр хүмүүсийг саатуулж мэдүүлэг аваад оройн бол 20461 төгрөг ингээд хорьсон байдаг. За яг энэ хүмүүсийг ямар асуудлаар саатуулж мэдүүлэг авч байгаа юм бэ гэдгийг тухайн үед хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бас цагдаагийн ерхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дараагаас тодруулсан. За ингээд түүний тайлбарыг хүргээд эргэлзэлүүд болсон. Эрдэнэтийн 49%-тай холбоотой хэрэг дээр цагдаагийн ерхий газар, авилгын тэмцэх газраас хамтарсан ажлын хэсэг шалгаж байгаа. Уг хэрэгтэй холбогдуулан хэрэг бүртгэлтэй хэрэгт худалдаа хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Эрдэнэт, тус банкны гүйцэтгэх захирал орхон, Mongolian Corporation-ны компани захирал Пүрэв төвшин нарыг одоо авсараад шалгалтаа явуулж ажиллагаа явагдаж байна. Мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа. За үүнээс хөдөлгөөн мэдээлэл болгож. За одоогоор бол яг мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа учраас илүү дэлгэрэнгүй мэдээлэх боломжтой. За баярлалаа. За одоогоор бол ямар нэгэн байдлаар энэ хүмүүс одоо яг шалгалтын ажиллагаа бол явагдаж байгаа. За улмаар эдгээр хүмүүсийг 20461 төгрөг ангид саатуулсан. За гэхдээ маргааш нь суллсан. За учир нь хэм бол эдгээр хүмүүсийг саатуулж мэдүүлэг авахдаа Үндсэн хууль болон эрүүгийн байцаа шийдэх тухай хуулийн тодорхой зүйл залтуудыг зөрчсөн гэж үзэж өмгөөлөгчийн шүүхэд гомдол гаргасан. За ингээд Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх одоо шатны шүүх дээрх өмгөөлөгчийн гомдлыг хянаж үзээд дээрх хуулиудыг зөрчсөн байна гэдэг шийдвэрийг гаргаад эдгээр хүмүүсийг бол маргааш нь суллаж гаргасан байна. За тэгээд нэг ийм сүр дойлонтой баримтчилгаа бол өнгөрсөн 7 хоногт болсон. За гэхдээ тун удалгүй инхүү суллсан. За үүний дараагаар худалдаа хөгжлийн банкны зүгээс бас яг энэ баримтчилгаа болж байгаа үйл явдалтай холбоотойгоор маргааш нь мэдээлэл хийсэн. За энэ мэдээлэлд бол худалдаа хөгжлийн банкны гүйцэтгэх захирал орхон
мэдэгдэхтэй өөрийг нь одоо эрүүгийн онц хүнд гэмт хэрэгтэй мэтээр баривчилж авч явсан. За ер нь бол хэрвээ мэдүүлэг хэрэгтэй холбоотойгоор мэдүүлэг авах гэж байгаа бол үүнээс бол цааргалж зугтсан ийм зүйл байгаагүй. Дууд хуудас ирсэн цагт явж чад мэдүүлгээ өгөх байсан. За гэтэл дэндүү их туйлын шуугантай дэндүү одоо олон нийтэд хандсан урьдчилж сайтар зохион байгуулсан ийм одоо аппроч хэлбэртэйгээр энэ одоо баримтчилгааг явуулж өөрийг нь саатуулсан нь өөрөө байж бишгүй л гэж үзэж байна гэж тэрээр мэдгдсэн. За үүнээс гадна түүний хувьд засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ гаргаж тавьсан баримтууд дотор худал хуурмаг зүйлүүд их байна. За худалдаа хөгжлийн банкны зүгээс энэ баримтуудыг гаргаж тавих боломжтой. За гэхдээ худалдаа хөгжлийн одоо банкны харилцагчдын нууцтай холбоотой зүйл учраас одоохондоо гаргаж тавьж болохгүй нь эх 7 хоногоос энэ материалыг гаргаж тавина гэдэг ус тэрээр хэлсэн байгаа. За ингээ худалдаа хөгжлийн банкны гүйцэтгэх захирал орхны мэдээллийг үзэгчдээ дэлгэрэнгүйгээр нь хүргэе. Засгийн газрын нууц хуралдааны протокол болон санхүүжилтийн схем гэдэг зүйл байгаа. Энэ нь өнөөдөр одоо саяхан ил болж байгаа зүйл биш. 2016 оны 11 сард энэ протокол бол нууцаас гарч өнөөдрийг хүртэл онсаар өдөртөг Монголын улсын одоо сайтуудад тухайн онсаар өдөртөг одоо болтол их хуваарай нийтлэгдсэн байж байгаа. За энэ схемийг бол анх улсын хурлын дэргэд одоо энэ Эрдэнэтийн 49%-ийн худалдаа авах үйл ажиллагааг шалгах ажлын хэсэг байгуулж гаргаж ирсэн схем. За энэ схемийн дагуу бол худалдаа хөгжлийн банкыг гол нь их хэмжээний санхүүжилт болгосон. За эдгээр компаниудад давуу байдал олгосон. Хууль зөрчсөн гэсэн ийм асуудлыг бол тавьж байгаа юм байна. За юуны өмнө энэ схем нь бол өнөөдөр аливаа нэгэн хууль шүүхийн байгууллагаар нотлогдчихсон. Яг бодит үнэн факт бол биш. Энэ схемэн дээр маш олон алдаатай, буруу, зөрүүтэй, санаатай санамсаргүйг мэдгүй та маш их худал зүйлүүд энэ схемэн дотор олон бий. Энэ схемийн талаар бол тодорхой мэдээллүүдийг одоо бол өгөх боломжгүй. Энийг бол дараагийн 7 хоногт бол та бүгдтэй илүү нарийн мэдээлэл өгье гэж бодож байна. Яг тэгэхээр энэ дээр харилцагчийн нууцтай холбоотой олон асуудлууд байгаа. Банкудад хуулийн дагуу харилцагчийн өмнөөс ялангуяа олон нийтийн хэвлэл мэдээллийн байгууллагуудаар энэ тухай ярих бол хоригдсан байдаг. Гэхдээ энэ схемэнд ашигласан энэ материал мэдээллүүд бол өөрөө хууль шүүхийн одоо ажиллагааны дагуу олж авсан одоохондоо нотлогдоогүй мөрдөн байцаалтын явцад явж байгаа болон бусад одоо их сурвалжуудаас авсан мэдээллүүдийг засгийн газрын зүгээс одоо үнэн бодит эцсийн нотлогдсон факт мэтэр ингэж танилцуулж байгаа. За тэр байтугай одоо Эрдэнэт сайд бол зөвхөн өөрөөс нь илүү одоо энэ үнэн гэж байхгүй зөвхөн өөрийнх нь ярьж байгаа дэлгэж байгаа энэ материалууд бол үнэн бодиттой бусад хүмүүсийн хэлж байгаа зүйлүүд бол ямар ч орон зэсгүй гэсэн байдлаар мэдээлэл хийсэн. Зөвхөн худалдаа хөгжлийн банк ч биш Монголын зэсийн зүгээс ч гэсэн өнгөрсөн 7 хоногт энэ үйл явдалтай холбоотойгоор байр суурь илэрхийлж байсан. Тий. Яг орхныг бол өглөө ажилдаа явж байхад цагдаагийнхан очоод шууд бариад авцсан. Тэгээд уг нь бол мань хүнд өөрт нь хэлээд танаас ингэж байцаалт мэдүүлэг авъя гэж хандарч болох байсан гэдэг юм байр суурийг бол орхон илэрхийлсэн. За нөгөө талдаа Монголын зэсийн одоо гүйцэтгэх захирал бүрв төвшин энэ худалдаа хөгжлийн банкны одоо тузын дарга нөгөө сахал эрдэнэлэг гэх мэтчлэн энэ хүмүүсийг одоо энэ саатуулсан асуудал нь өөрөө улс төрийн зорилготой гэдгийг Монголын зэсийн одоо төлөөлөлт өгсөн үйлдвэрийн дарга Мөнхбаатар бол бас мэдгдсэн л дээ. Яг энэ баримтчилгааны үеэр. За тэрээр яг энэ 3 хүнийг эрүүгийн цагдаагийн газарт саатуулаад байцаалт авч явах үеэр Мөнхбаатарыг дуудулж одоо ирж байцаалт мэдүүлэг өгөөч гэж хил дуулгасан юм байлаа. Тэгээд яг байцаалт мэдүүлэг өгөх гээд эрэхт нь бол хэвлэлийнхэн бас түүнээс зарим зүйлийг тодруулсан л та. Өөрөөр хэлэх юм бол Эрдэнэт үйлдвэрийн 51% таай холбоотой асуудал өнөөдөр маш одоо ийм ноцлог байдалд хүрсэн гэдэг ийм зүйлийг бол ярьсан. За энийг өнөөдөр дарахын тулд энэ дан ганц 49% энэ хүмүүсийг одоо барьж саатуулж нийгэмд ийм одоо санаатай дүүлэнд дэгдэж хагаад энэний цаана энэ 51% таай холбоотой асуудлыг дарах гэдэг байна гэдэг ийм байр суурийг бол бас илэрхийлсэн байгаа. Ингээд Монголын зэс корпорацийн төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Мөнхбаатарын тайлбарыг одоо үзлээ. Оюун эрдэнэ сайд маань хүртэл цагдаагийн газар болон дээрээс нь хуулийн байгууллагуудад үүрэг өгч илээ. Тэгэхээр засгийн газрын хэрэглэх газрын даргын үүргийн дагуу одоо өнөөдрийн үйл явц болж байгаа юм байна гэж бодож байна.
Тэгэхээр хуулийн байгууллага бол хөндлөнгийн ямар нэгэн байдлаар хараад тусаар ажиллах хэрэгтэй. Тэгэж бол ажиллана гэж бол найдаж байна. Тэгэхээр өнөөдөр бол бид нар ямар нэгэн Монгол улсын хууль тогтоомжийг бол зөрчсөн зүйл байхгүй байгаа. Тэгээ өчтөр тавьсан одоо тавилттай мэдээллийнхаа дагуу энэ одоо өнөөдөр үйл явц болж байгаа юм болов гэж харж байна. Тэрнийхээ дагуу л 51%-тай холбоотой шүүх хурал удахгүй болох гэж байгаа гэсэн мэдээлэл байгаа тийм үү? Тэрийг дарахын тулд өнөөдрийн үйл явцыг хийж байгаа юм шүү гэдэг хардлага надад байна. За үүн дээр бас нэг байр суурийг тодруулж хүрэх зүйтэй байх гэж бодож байна. За урд нь засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ мэдээлэлд бол хууль хяналтын байгууллага за тэр дундаа прокурорыг буруутгасан ийм мэдээллүүдийг бол хийсэн. За үүнтэй холбоотойгоор бид яг энэ Эрдэнэтийн 49% худалдаа авалттай холбоотойгоор ер нь энэ худалдаа авалт дээр санхүүгийн хууль бус зүйл байгаа юм уу үгүй юм уу гэдгийг одоо прокурор шалгахаас татгалцсан юм уу ер нь энэ хэрэг ямар шатндаа явж байгаа юм бэ гэдэг талаар нийслэлийн прокурорын газрын ерөнхий прокурор Баяр Магнаас тодруулсан юм а. Эрдэнэтийн 49%-ийг шалгах хэрэг бас прокуророос буцаачлаа. Энэ хэрэг замхарлаа гэсэн бас мэдээлэл яваад байна л да. За энэ талаар 2018 оны 2 сарын 20-ны өдөр авцаа баг тий. Засгийн газрын хэрэглэх газрын дарга зандан шатраас авилгатай тэмцэх газарт одоо Эрдэнэт 49-ийг асуудлыг шалгах талаар аль бичиг гомдол хургуулсан гомдол гэмтрийн шинжтэй гомдол мэдээлэл. За үүний хүрээнд авилгатай шийд тэмцэх газар цагдаагийн ерөнхий газраас хамтарсан ажлын хэсэг байгуулагдаад Эрдэнэтийн 49-ийн холбогдлолтой асуудал дээр эрүүгийн хэрэг бүртгэлтийн хэрэг нээгээд одоо шалгалтын ажиллагаа үргэлжлэн явагдаж байгаа хэрэг. За тэгэхээр Эрдэнэт үйлдвэрийн 49%-тай холбоотой асуудлыг прокурор зогсоосон зүйл байхгүй шалгаж байгаа гэдгийг инхүү мэдээлж байгаа. За энд дахиж нэг бас дид сэдвийг хөндөж ярих хэрэгтэй. За энэ бол юу вэ гэвэл Эрдэнэт үйлдвэр дээр өнөөдөр зөвхөн 49% асуудал биш 51% асуудал байгаа. За дээр бол Монголын зэс корпорац компанийн төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Мөнх Баатарын 49% холбоотой үүсч гарч ирж байгаа асуудлууд болон засгийн газрын тодорхой алхмуудыг тайлбарлахдаа за энэ бол ер нь засгийн газрын зүгээс Эрдэнэт үйлдвэрийн 51% дээр үүсэж байгаа асуудлыг дарахын тулд намжаахын тулд зориудаар ингэж дэрвэргэж гаргаж ирж байгаа зүйлээ гэж хардж байгаагаа хэлж байсан. Тэгэхээр 51% дээр ямар асуудал үүссэн юм бэ? Яагаад 51% асуудлыг 49-оор дарах болов аа гэдэг асуулт гарч ирэн. За үзэгчдийн хувьд бол бас 51%-тай холбоотой асуудлыг мэдж байгаа байх гэж бодож байна. За энэ бол товчхоноор тайлбарлахад Эрдэнэт үйлдвэрийн 51%-ыг Жастин Батгүй барьцаалаад Өмнөд Африкийн стандарт банкнаас их хэмжээний 100 орчим сая долларын тийм ээ зээлийг авсан байдаг. За ингэхдээ Эрдэнэт үйлдвэрийн тухайн үеийн одоо удирдлагуудын гарын үсгийг хуурамчаар дуурайлганд зурж бичиг баримтыг бүрдүүлээд за Эрдэнэт үйлдвэрийг барьцаанд тавих журмаар энэхүү зээлээ авсан гэж мэдэгддэг. Зулмаар Жастин Батгүй энэ авсан зээлээ төлж барагдуулах чадваргүй болсон учраас Өмнөд Африкийн стандарт банк Эрдэнэт үйлдвэрт хандсанаар энэ асуудал олонд ил болж гарч ирсэн байдаг. За үүнээс хойш энэ үр төлбөрийн асуудал шийдэгдээгүй учраас хариуцагч нь нэгэнт Эрдэнэт үйлдвэрийн 51%-ыг барьцаалсан учраас Жастин Батгүйгийн тавьсан өрийг Монгол Улсын засгийн газар буюу Эрдэнэт үйлдвэр төлөхөөс өөр аргагүй болсон. За арбитрийн шүүхийн шийдвэрч гэсэн ингэж гарсан. За ингээд манай улсын хувьд бол өнөөдрийн байдлаар Өмнөд Африкийн стандарт банкнд өдөрт 100 сая долларын зөвхөн хүү төлж байна гэдэг ийм бол тоо байгаа. Монгол мөнгөөр 100 сая. Тийм Монгол мөнгөөр тий 100 сая төгрөг. Тэгэхээр өдөртөө 100 сая төгрөг гэхээр энэ маргаан бол өнгөрсөн зунаас хойш л гарч ирсэн маргаан. За тэрнээс хойш хэрвээ энэ өр төлбөр тооцогдсон гэвэл энэ бол хэдэн 100 сая бас долларын асуудал яригдаж гарч ирэх ийм том асуудал болчиход байгаа. Тэгэхээр нэгдүгээр Эрдэнэт үйлдвэр бол өнөөдөр Өмнөд Африкийн стандарт банкнд Эрдэнэт үйлдвэрийн 51% бол бүхэлдээ 51 ч гэлтгүй бүхэлдээ Эрдэнэт үйлдвэр барьцаалагдсан байна гэж хэлж болохоор. Тэгэхээр энэ дээр бол яалтчгүй бас том асуудал 51% дээр үүссэн байгаа. За чухам засгийн газрын 49% асуудлыг босгож ирж байгаа энэ үйлдэл нь өөрөө 51-гээ дарах гэсэн орлого байсан уу үгүй юу гэдэг нь бол хэлж мэдэхгүй, нотлох аргагүй. За гол нь бол 51 дээр ч өнөөдөр асуудал байна гэдэг нь л хамгийн тодорхой зүйл байж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногтоос энэ асуудлыг Улсын хурлын гишүүн Баасан хүү хөндөж тавьж ах шиг байсан. Тий. Баасан хүү гишүүний хувьд бол энэ 51-тэй холбоотой асуудлыг бол яаралтай шийдэчээ гэдэг ийм байр суурийг бол илэрхийлж байгаа. За тэгээд яагаад энийг яаралтай шийдэчээ гэдэг энэ асуудлыг тавиад байгаа юм бэ гэхээр өнөөдөр бол 2018 оны одоо 12 сарын сүүлийн байдлаар за яг өнгөрсөн оны сүүл гэсэн үг. Үндсэндээ энэ үед бол нэг 110.8 сая долларын өрөнд Эрдэнэт үйлдвэр унчаад байгаа юм байна.
стандарт банкнд төлөх ёстой. За ингээд энэ үр төлбөр одоо эн чинь 3 сар гэхлээр энэ 3 сарын хугацаанд бас тодорхой хэмжээнд хэдэн сая долларч байдгийн үр төлбөр нэмэгдсэн. За үндсэндээ бараг 120 сая долларлууд өгч болох талтай. За энэ 120 сая төгрөгөө одоо яаралтай төлөхгүй болвол өнөөдөр Эрдэнэт үйлдвэр өөрөө хятадын мэдэлд очих ийм нөхцөл байдал бол үүсэж байна гэдэг ийм гаргалгааг бас хөө хэлсэн. За яагаад хятадын мэдэлд очиж байна гэхээр энэ Өмнөд Африкийн одоо стандарт банкны хувьцааг бүгд найрамд хятад ард улс бол худалдаад авчихсан байдаг. Тэгэхээр энэ бол хятадын мэдлийн банк гэсэн үг. За энэ банкнд нь өнөөдөр Эрдэнэт үйлдвэр одоо энэ хэмжээний үрийг төлөх ёстой болсон л нэг ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа юм л. Тэгээ одоо энэ асуудлаа яаралтай шийдээч. Магадгүй одоо энэ асуудлыг ингээд шийдэхгүй удаад байх юм бол одоо яалтчгүй хятад руу явахаас өөр аргагүй. Нөгөө талдаа хятадын тал бол бас одоо энэ асуудлыг монголчуудаар шийдвэрлэхгүй ч гэдэг юм ингээд хугацаа очоод өрийн хэмжээг бол цаашид улам нэмэгдүүлээд ах ийм сонирхол байхыг үүсэхгүй. За өрийн хэмжээ мэдээж нэмэгдэх юм бол төлөх мөнгө одоо нэмэгдэн. Тэгээ хэрвээ тэр мөнгөө төлж чадахгүй бол одоо энэ мөнгөнийхөө оронд танаа үйлдвэрийн тодорхой хэдэн хувийг ч юм уу бид нар авъя гэдэг ийм саналыг тавих юм бол одоо үнэхээр бидэнд гарц байхгүй болно гэдэг ийм асуудлыг хэлээд байгаа юм л та. За ингээд яг энэ 51% холбоотой асуудлаар улсын хурлын гишүүн Баасанхүү дараах тайлбарыг өгсөн байна. Юу гэж хэлэх вэ гэх юм бол зайлшгүй одоо хилцээр дорохтой нэг үнийн дүнгийн тодорхой болоод нөгөө нөхдүүдэд хөрөнгө байна уугүй юу гэдэг асуудал яриад явнаа. Хятадуудын зүгээр яг хуу ингээ албан бус хятадуудын зүгээс юу гэж үзэж байгаа гэхээр одоо хэрвээ 450 саяын 49% гэж байгаа бол 450 49 гэж явал 500 орчим саяын 51% гэсэн үг. За тэгээ энэ 51%-аас одоогийн байдлаар нэг 150-60 сая доллар одоо өрөндөө авна гэж явал энийг мөнгө биш хувьцаа хэлбэрээр авъя гэж шүүгдэх гээд байгаа. Хэрвээ ингэ шүүгдэх юм бол одоогийн байдлаар 10-20% нь хятадын нутаг дэвсгэр рүү шилжих боломж бүрдээд байна. Улсын хурлын гишүүн Баасанхүүгийн илэрхийлсэн энэ байр суурьнаас засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ илэрхийлсэн бас байр суурьч гэсэн нэг хол зөрүүтэй байгаагүй яг Эрдэнэтийн 51% асуудал дээр. За түүний хувьд бол Эрдэнэт төлбөр бүхэлдээ барьцаалагдсан байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөөд за ер нь энэ Эрдэнэт төлбөрийн 51%-ийг барьцаасантай холбоотойгоор үүсэж гарч ирсэн үр төлбөрийн хэмжээг нэмэх. За энэ үр төлбөрийн хэмжээг бас өсгөх сонирхолтой ийм хүмүүс байна. Сингапурт тодорхой хүмүүсийн уулзалт болсон гэдэг мэдээллийг тагнуулын байгууллагын ирүүлсэн гэдэг ийм зөвлөгч ярьсан байгаа. Ингээд засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ яриаг үзэгчтэй үргэлж. За Эрдэнэтийн 51-тэй холбоо за 51 ч биш юм да. Энэ бол Эрдэнэт үйлдвэр бүхэлдээ барьцаалагдсан асуудал. За энэ дээр холбогдох одоо 3-4 хүмүүс шалгагдаж байгаа. Тэний хууль хяналтын байгууллагууд. За хэрвээ одоо хууль хяналтын байгууллагад шалгагдаж байгаа зүйл тогтоогдвол тэр хүмүүс бол эрүүгийн хариуцлага хүлээх ёстой гэж бодож байгаа. За тэр гарын үсэг дуурайлгаж одоо зурсан гэдэг нь тогтоогдвол тийм ээ. Гарын үсэг дуурайлсан хүн хэрвээ тэр гарын үсгийн аль нэг нь үнэн байвал тухайн үеийн Эрдэнэтийн удирдлаганд ажиллаж байсан ганц зэрэг хуулийн өмнө хариуцлага хүлээх ёстой. Тэгээд нөхөн төлбөрийг тэр хүмүүсээс гаргуулах ёстой. Гэхдээ тэр нь бол шүүхийн процесс явна. Шүүхийн эцсийн шийдвэр гарааг багт хэнийг ч гин буруутай гэж үзэж болохгүй үндсэн хуулийн зарчимтай. За гэтэл одоо ингээд нөгөө төлбөрний явсаар байгаад бас ийм амаргүй нөхцөл байдал үүсэж байгаа. За төлбөрийг өндөр байлгаад авах ийм сонирхолтой хүмүүс бол байгаа. Тэр нь бол Сингапурт болон одоо бусад газрууд ийм уулзалт хийсэн мэдээллүүд тусгай албаны шугамаар бол бидэнд бол ирж байгаа. Тэгэхээр энэ бол тоглоом биш болчихж байгаа юм л да. За эдгээр албан тушаалтнуудыг өгч байгаа мэдээлэлээс харахад өнөөдөр Эрдэнэт төлбөрийн 51% асуудал маш одоо ноцтой байдалд хүрсэн гэдэг нь бол нэгэнд тодорхой болж байна. За хэрвээ энэ асуудлыг засгийн газар яаралтай Өмнөд Африкийн стандарт банктай хилэлцээрт орж шийдвэрлэхгүй бол үр төлбөрийн хэмжээ цаашдаа нэмэгцээр байна. За тийм учраас яаралтай хилэлцээрт ороо хууль хяналтын байгууллагын 51% асуудал шалгагдаж байгаа. Энийг яаралтай нэг талд нь гаргаад энэ асуудлыг зэгслэх хэрэгтэй. Тэгэхгүй бол улс орон хохирсоор байна гэдэг ийм зүйлийг улсын хурлын гишүүн Баасанхүү мэдэгдээд засгийн газрын хэрэгжлэх газарт бас хандаж тодорхой албан тоотыг дээрх агуулгах бүхий албан тоотыг илгээсэн байж байгаа. За тэгвэл яг энэ Эрдэнэт төлбөрийн 51% дээр одоо ийм асуудал үүссэн. За дээрээс нь 49% дээр ч гэсэн энэ мөнгө угаалт байсан уу үгүй юу гэх мэтэр хянаж шалгаж тогтоох. За улмаар улсын хурлын 23 дугаар тогтоол буюу Эрдэнэт төлбөрийн 49%-ийг төрийн мэдэлд авах энэ тогтоолыг хэрэгжилтийг хангахын тулд засгийн газар бас тодорхой шийдвэрүүдийг бас гаргах хэрэгтэй болсон байна. За үүнтэй холбоотойгоор өнгөрсөн 7 хоногт засгийн газар Эрдэнэт төлбөрт 6 сарын хугацаатай онцгой дэглэм тогтоох ийм шийдвэрийг бол гаргалаа л да. Тэгээд онцгой дэглэмийг шийдвэр гарсан даруйд
хэрэгжүүлж Эрдэнэт үйлдвэр дээр очиж энэ онцгой дэглэмийг тогтоосон байгаа. За чиний удаас яг энэ Эрдэнэт үйлдвэрт очиж үйл ажиллагааг сурвалжилсан дэлгэрэнгүй мэдээлэл өгөх үү? Тэ 1991 оны 1 сарын 4-ний өдөр батлагдсан засгийн газарт эрх олох тухай энэ хуулиар одоо засгийн газар өөрийн мэдлийн энэ аж ахуйн нэгжүүддээрээ бол онцгой дэглэм тогтоох замаар эрх мэдлийн давуу байдал үүсгэх ийм одоо боломжийг олгосон ийм хуулийн зохицуулалтаа. Тэгээд энэ хуулийг үндэслээд засгийн газар бол энэ 7 хоногийн 5 гарагт ийм шийдвэрийг бол гаргалаа. За ингэснээрээ энэ Эрдэнэт үйлдвэртэй холбогдоод байгаа энэ олон асуудлуудыг шийдэх эрх бол засгийн газарт олгож байна гэсэн үг. За ингээд асуудал цаашид яаж үргэлжилсэн бэ гэхээр Оюун эрдэнэ сайдын хувьд бол өглөө нь 10 цагт засгийн газраас гарсан энэ шийдвэрийг бол танилцуулсан. За ингээд охин бол Эрдэнэт үйлдвэрлэлөө хөдөлсөн. За бидний хувьд 16 цагийн орчимд бол Эрдэнэт үйлдвэр дээр очиж энэ албан ёсны шийдвэрүүдийг 18:30 минутанд бол танилцуулсан байна. За ингээд засгийн газрын яг энэ онцгой дэглэм тогтоох шийдвэр дээр бол тодорхой хэдэн асуудлуудыг бол тусгаж өгсөн байна. Өөрөөр хэлэх юм бол яг энэ онцгой дэглэм тогтоох одоо энэ зорилгын хүрээнд нэр бүхий одоо удирдах албан тушаалтнуудыг ажилласан чөлөөлсөн. За хоёрдугаар тэдний албан өрөөг бол лацдсан байгаа. За энд бол тодорхой хэмжээнд одоо тагнуулын байгууллага, төрийн өмчийн хороо гэд байгууллагуудаас бол албаны хүмүүс явсан. За ингээд нэр бүхий 8 албан тушаалтныг бол албан тушаалаас нь чөлөөлж байна гэдгээ бол мэдгдсэн. За яг онцгой дэглэм тогтооно гэдэг нь өөрөө ямар нэгэн байдлаар үйлдвэрийн үйл ажиллагаанд бол сөргөөр нөлөөлөхгүй. За тэнд зөвхөн засгийн газрын зөвшөөрөлтөй, засгийн газрын давуу эрхтэй одоо Эрдэнэт үйлдвэртэй холбоотой альва шийдвэр гаргахад засгийн газар биедаж тэр шийдвэрээ гаргана л гэсэн ийм үндсэн зохицуулалт юм байна. Тэрнээс одоо юу гэдгийг үйлдвэрийг хаагаад ч байдаг юм уу? Ингээд үйл ажиллагааг тасалтуулаад байх ийм асуудал бол байхгүй гэдэг ийм тайлбарыг бол яг энэ онцгой дэглэмийг гаргасан шийдвэрийг танилцуулах үеэрээ засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун Эрдэнэт үйлдвэрийн удирдлагуудыг танилцуулсан байна. Одоо ерхий захирал болон одоо төрийн өмчийн бодлого төсвөрлөлтийн газрын удирдлагуудтай ярилцсны үндсэн дээр за холбогдох бүтцийн өөрчлөлтийг одоо өнөөдөр энэ бас хий. За мөн зарим албан тушаалтнуудыг одоо зайлшгүй чөлөөлөх юм нөхцөл байдал үүсэж байгаа. Яагаад гэвэл мөнгө угаалт байж болцсохгүй гэдэг ийм нөхцөл байдал бас цагдаагийн ерөнхий газар дээр авилгатай тэмцэх газар дээр шалгагдаж явж байгаа. Тийм учраас Эрдэнэт үйлдвэртэй холбоотой зарим нэг аж ахуйн нэгжүүдийн одоо гүйлгээг зайлшгүй нэгтэл шалгах одоо ийм нөхцөл байдал үүсэж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За 9 өрөөг бид нар битүүмжлэхээр болж байгаа. 9 өрөөг битүүмжлэн за тэнцээ бас ажиллаж байгаа хүмүүс ямар нэгэн байдлаар бичиг цаас авч гарахыг бол хориглоно. За өчигдрөөс бас энэ байдал дээр бол бид нар бас холбогдох үйлдвэрийн удирдлагуудад бол мэдээлэл өгч ажилласан байгаа гэдгийг та мэдэх байхаа гэж хүсэж байна. За энэ байдалтай холбогдуулж үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд бол ямар нэгэн байдлаар доголдол үүсэхгүй. Нэг өөрөлдөл гарын өсгөд болон үйлдвэрийн өдөр тутмын одоо үйл ажиллагаатай холбоотой энэ асуудлууд бол хуулийн хүрээнд явах болно гэдгийг хэлхийг хүсэж байна. Эрдэнэт үйлдвэрт онцгой дэглэм тогтоож байгаатай холбоотойгоор засгийн газрын зүгээс за бүтцийн өөрчлөлт хийх, зам түншлэн зарим албан тушаалтныг үүрэгт ажилласан чөлөөлөх энэ одоо шийдвэрийг бол гаргасан байгаа. За эдгээр албан тушаалтнуудын тоонд Эрдэнэт үйлдвэрийн одоо 49% эзэмших буюу Монголын зэсийн талаас томилогдсон 8 албан тушаалтан багтсан. За энэ ямар хүмүүс вэ гэвэл Эрдэнэт үйлдвэрийн тэргүүн дэд захирал, за мөн эдийн засгийн асуудал хариуцсан орлогч, хөгжлийн бодлогын газрын дарга, хууль эрх зүйн хэлтсийн дарга, орлогч, за хангамж хариуцсан захирал, ерөнхий нэгтлэн бодогч, санхүү, захиргаа хүний нөөц гэсэн ийм албан тушаалтнууд багтсан. За ингээд эдгээр албан тушаалтнуудыг яг тухайн өдөр онцгой дэглэм тогтоолоо гэж танилцуулаад онцгой дэглэм тогтоосон үйл ажиллагааны дараагаар бол эдгээр хүмүүсийг үүрэгт ажилласан чөлөөлж байгаагаа мэдэгдэж өрөөнүүдийг нь битүүмжилсэн юм аа. Гэх одоо тэгээ засаг өөрөө шийдвэр гаргаж байгаа бол бид шийдвэрийн сонслоо. 16 онд бид нэр хуучин Монгол Оросын хамтарсан үйлдвэр байхад энэ бол энэ Монголын тал худалдаж авсан гэдэг үндэслэлээр бол энд ирсэн. Гэхдээ энэ бидний өнөөдрийн чөлөөлөгдөж байгаа энэ чөлөөлөгдсөн гэдэг албан тушаалууд дээр бол хуучин дандаа Оросын ажилтнууд ажиллаж ирсэн ийм институт.
Тэгэхээр тэрэн дээр л байсан болсод байгаа. Би хууль зөрчиж халагдахгүй гэж бодож байгаа. Юу юм бэ гэхээр би Эрдэнэт үйлдвэрийн хууль эрх зүйн талын би тэгээд хуульч гэдэг мэргэжлийг эзэмшсэн гол шалтгаан бол би өөрийнхөө хөндөгдөж зөрчигдсөн эрхийг ядахтаа ярьдаг байх хэрэгтэй. Тэр утга агуулгаараа 1991 онд хүчин төгөлдөр болсон засгийн газарт эрх олох тухай хуулиар Монгол улсын үндсэн хууль маань бол 1992 онд батлагдсан шүү дээ. Тэгэхээр үндсэн хууль зөрчсөн хуулиар ажлаас чөлөөлөгдөж чинь гэдэг утга агуулга бол надад ойлгогдож байна. Тэгэхээр би энэ асуудлаар бол дараагийн шатнд нь шүүхэд хандна. Дээрээс нь энэ хууль тогтоомж нь өнөөдөр Монгол улсын үндсэн хуульд нийцэж байгаа хэсэг асуудлаар үндсэн хуулийн цэцэд бол мэдээлэл гаргана. Иргэн хүний хувьд. Зөвхөн Эрдэнэт үйлдвэрийн хууль эрх зүйн газрын дарга гэдгийнхэн хувьд энэхүү арбитрийн маргааныг өнөөдөр шинээр илэрсэн нөхцөл байдлын улмаас хянуулах боломж бий. Түүнээс биш одоо үр төлбөрийг зүгээр одоо юу гэдгийг зогсооно гэж яриад байгаа. Энэ процесс бол эвлэрэн хэлцэх гэдэг юм үр төлбөрөө төлөх талаар хэлцэл хийсэн дараа л яригдах асуудал гэж ингэж бодож байна. Эрдэнэт үйлдвэрийн 49 хувийг төлөөлж Монголын зэсийн зүгээс Эрдэнэт үйлдвэрт өндөр албан тушаалыг хаширж байсан дээрх 8 хүний өрөөг ийхүү битүүмжилсэн. За тэдний хувьд бол энэ засгийн газрын шийдвэрийг янз янзаар хүлээж авч байгаа. За жишээлбэл үзэгч та бүхэн сая сонслоо. Тэргүүн дэд захирал Шинбаатарын хувьд засгийн газрын ийм шийдвэр гаргаж байгаа бол хүндэтгэн үзэж байна. Тэгээ шалгах байлгүй дээ гэсэн зүйлийг хэлж байгаа л хуулийн хэлтсийн одоо даргын хувьд энэ нь бас Монгол Улсын тодорхой хуулийг зөрчсөн байж болзошгүй гэж үзэж одоо үндсэн хуулийн цэцэд хандах гэж байгаа бол мэдгдсэн байна. За энэ дээр бас нэг зүйл анхаарал татж байна л да хуулийн хэлтсийн даргын тайлбар. Тэгэхээр ер нь бол засгийн газрын хэрэглэх газрын дарга мэдэгдэхтэй Эрдэнэт үйлдвэрт онцгой дэглэм тогтоосон энэ тохиолдол нь Монгол улсад анхдагч тохиолдол биш ээ. За өмнө нь энэ онцгой дэглэмийн одоо тухай хуулийг Монгол улсад бас ашиглаж байсан тохиолдлууд байдгаа гэдэг зүйлийг батал ярьж байсан. За одоогийн ерөнхийлөгчийн хамгаалалтын газрын дарга Зандаа үгийн инх бол бас Эрдэнэт үйлдвэр дээр 90-ад оны үед нэгэнтээ очиж онцгой дэглэм тогтоож байсан бас ийм түүх байдгаа. Тэгэхээр яг энэ Эрдэнэт үйлдвэрийн хуулийн хэлтсийн дарга Цэрэн Бадмын яриад байгаа шиг энэ дээр хуулийн зөрчил үүссэн асуудал байна уу? За яг энэ дээр яагаад ийм асуудал үүссэн бэ гэхээр 1991 онд бол энэ засгийн газарт эрх олох тухай хууль батлагдсан байдаг юм байна. 92 онд бол шинэ үндсэн хууль батлагдсан. За энэ шинэ үндсэн хууль батлагдахаас өмнө одоо энэ батлагдсан зарим хуулиуд үндсэн хуультай зөрчилддөг бас ийм асуудлууд бол ер нь бас цөөнгөө гардаг юм байна. Гэхдээ энэ засгийн газарт эрх олгох тухай хуулийг их хурл одоо албан ёсоор хүчингүй болгоогүй Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа ийм хуулийн жагсаалтанд байгаа учраас энэ бол одоо юу гэдгийг үндсэн хуультай тийм зөрчилдөх ийм асуудал бол үүсэхгүй гэдгийг албаны их сурвалжууд бол хэлсэн л дээ. 1998-97 онд одоо энэ ерөнхийлөгчийн хамгаалалтын газрын дарга Зандаа үгийн инх бол тухайн үеийн төрийн өмчийн хорооны дарга байсан. За Эрдэнэт үйлдвэр дээр тухайн үед яг энэ 49-51% та холбоотой маргаан гарсан татвар одоо удаан хугацаанд төлөгдөг ийм өндөрлөлтөө нөхцөл байдал үүссэн. Тэгээд тухайн үеийн Эрдэнэт үйлдвэрийн дарга агсан одоо отхон мэлэг агсныг бол одоо энэ хууль зүйн сайдаас нь дөрвөлж яваар бол ингэж солих ийм процесс бол яг энэ онцгой дэглэмийн хүрээнд бол явагдчихсэн бэл. За тэр үед бол яг энэ засгийн газарт эрх олох тухай хуулийг бол баримтлаад ингээд явсан гэдэг. Ийм тайлбарыг бол бас зээн хууль даргын хувьд бол хийсэн л да. За нөгөө талдаа засгийн газрын хэрэглэх газрын дарга Эрдэнэт гэсэн яг энэ асуудлыг бас тайлбарласан байгаа. Энэ дээр үнэхээр яг ийм үндсэн хуулийн зөрчил байгаа юу үгүй юу гэдэг дээр дараах хүмүүсийн тайлбарыг одоо үзлээ. Бидний хувьд холбогдох хууль тайлбарладаг байгууллагуудаас лавлгаа авсан байна. Тэгэхээр энэ дээр бол эрх зүйн зөрчил гарахгүй өмнө нь ч гэсэн одоо 92 оны үндсэн хуулиас хойш 2 удаа хэрэглэгдэжсэн юм эрх зүйн баримт байна. 97 оны засгийн газар энэ хуулийг хэрэглээд би очиж хэрэгжүүлж исэн. Тэр үеийг бас сануулхад 49% Оросд хийсэн ховчлол нь маргаантай болсон. Бас удирдлагын өнөөдрөх шиг үйл явдал үүссэн үе байсан. Тухайн үед Эрдэнэт үйлдвэр ганцаараа улсын төсвийн нэлээд их хэсгийг бүрдүүлдэг, татвараач өхөө байсан. Үйлдвэр удирдлаггүй болсон. Ийм үед засгийн газар шийдвэр гадгалж онцгой дэглэм тогтоогоо тэрний хүрээнд захирлыг солиод ажил бол хэвээ явж ирсэн. Тэгээ өнөөдөр ч гэсэн үүссэн нөхцөл байдал нь стандарт банкнд 100 хэдэн сая долларын өртөө 49% нь байгаа ч юм уу, байхгүй ч юм уу засгийн газрын нүдээр харах юм бол байхгүй. Худалдаа хөгжлийн банкны нүдээр харах юм байгаа. Тэгээ ийм нөхцөлд бол онцгой дэглэм тогтоох нь зөв гэж үзэж байгаа. Хууль бол хүчинтэй байгаа. Манай улсын хүчинтэй хуулийн жагсаалтанд байж байгаа.
цаашдаа ч гэсэн энэ хууль хэрэглэгдэх тийм объектууд гарах байх гэж бодож байгаа. За Эрдэнэт төлөвлөрийг тойрсон асуудал өнгөрсөн 7 хоногт ийхүү дуулан тарилаа. За энэ бол мэдээж хэрэг эхлэл гэдэг нь ойлгомжтой. Цаашаа энэ үйл явдал процесс яаж өрнөх вэ гэдгийг одоор хэлэхэд мэдээж эрт байна. За энэ дээр ерөнхийдөө хэвлэл мэдээллийн хэрэгслүүдч тэр улс төрчид за энэ оролцогч талуудын байр суурь гээд аваад үзэхээр хит хитэн дүгнэлтийг бол энэ дээр хийж ийн л да. За нэгдүгээрт төр өмчөө авах нь зүйтэй. За үнэхээр ийм хууль бус зүйл байгаа бол төр одоо зөв алхам хийж гинэ гэж нэг хэсэг нь үзэж байна. А нөгөө хэсэг нь ер нь бол хөрс засгийн засгийн газар тодорхой асуудлуудыг нуухын тулд Эрдэнэт төлөвлөрийн 49% асуудлыг ийхүү хүч ахуулж байна. За нэгэнт шүүх шийдвэрээ гаргаад улсын хурлын 23 дугаар тогтоол 49%-ийг төр давах энэ шийдвэр нөөрэ хууль зөрчиж байна гэдэг ийм шийдвэрийг гаргацгаад байхад дахиж энэ асуудлыг одоо шүүхийн шийдвэрээс давж ингэж гаргаж ирж тавьж байгаа нь өөрөө тодорхой ашиг сонирхлын зөрчилтэй гэдэг ийм зүйлүүдийг чийлж байна. За тэгээд ер нь бол төр баялаг бүтээгчд рүүгээ дайрч байна. Нэг хулгайгаа нөгөөгөөрөө одоо дарах гэж оролдож байна. Жижиг дундын асуудлыг нуух гэж энэ асуудлыг босгож ирж байна. За бүр Монгол ардын нам сонгуулийн мөнгөө босгох гэж тийм ээ 6 сар Эрдэнэт төлөвлөр дээр онцгой дэглэм тогтоож байна. За ингэж онцгой дэглэм тогтоогоод хяналт байхгүй болсны дараагаар энд бол тендерүүд ямар ч одоо хараа хяналтгүй явагдана. За улмаар эндээс сонгуулийн мөнгөө босгох гэж байна гэсэн ийм хардталтууд ч гэсэн гарч ирж байна л та. Зүгээр энэ бол зүгээр олон нийтийн дунд яригдж байгаа зүйлүүд ийм байгаа. Эндээс зүгээр үүсэж гарч ирээд байгаа нөхцөл байдлууд болон дурддагдж байгаа баримт материалууд хийж байгаа албан тушаалтнуудын мэдэгдэл энтрийг харьцуулаад үзэхээр хамгийн түрүүнд бол энэ дэр хууль хяналтын байгууллага маш одоо шуурхай ажиллах хэрэгтэй байна гэдэг нь гэдгийг бол хэлэх хэрэгтэй болж байгаа. За учир нь хэм бол хууль хяналтын байгууллагаар л үнэхээр энэ Эрдэнэт төлөвлөрийн 49% худалдаж авсан санхүүгийн схем нь лойроос нь үгүй юу гэдгийг нотлох боломжтой. За хоёрдугаар худалдаа хөгжлийн банкны зүгээс засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ гаргаж тавьж байгаа баримтууд дотор худлаа зүйл их байна гэдгийг хэлж байгаа. За энэ олж авч гаргаж тавьсан баримтууд нь ч гэсэн өөрөө яг анхдагч ихсруулжийн баримтууд биш байна. Тэ? Сургаар олж авсан ийм баримтууд байна. Бидэнд бол өөр баримт байгаа гэдэг зүйлийг ярьж байгаа. Тэгэхээр засгийн газрын зүгээс гаргаж тавьж байгаа энэ схемээ одоо санхүүгийн баримтаар ч юм уу те батлах хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр ийм бас тодорхойгүй зүйлүүд байна л да. За гэхдээ засгийн газрын зүгээс Эрдэнэт төлөвлөрийн 49% дээр одоо мөнгө угаасан асуудал байж болцсохгүй гэж үзээд тодорхой алхмуудыг хийж эхэлсэн байна. За тэгээд засгийн газрын энэ үйлдэлийн одоо зөв бурууг хууль хяналтын байгууллагын шийдвэр бас давхар нотолж өгөх хэрэгтэй болох байхаа гэж бодож байна. Тэгээ нөгөө талдаа одоо яг энэ 51%-тай холбоотой асуудал өнөөдөр засгийн газраас ажлын хэсэг гарсан шадар сайд төвшнгөөр ахлуулсан. За энэ ажлын хэсэг өнөөдрийн хүртэл яагаад таг чимээгүй ингээд суугаад байна вэ гэдэг нь өөрөө анхаарал татж байгаа асуудал. 2018 оны жилийн эцэс гэхэд 110.8 сая долларын өрөнд одоо Эрдэнэт төлөвлөр унчаад байгаа. За тэгвэл үнэхээр энэ үр төлбөрийг яагаад өнөөдөр төлөх барагдуулах за одоо юу гэдгийг тэр Монголын засгийн хэлээд байгаа шинээр илэрсэн нөхцөл байдал гэдэг асуудлыг дахин арбитрийн шүүхэд тавихад энэ засгийн газрын талаас бас яагаад алхам хийхгүй байна вэ гэдэг юм уу? Ийм хардлага дагуулсан юм асуудлууд байгаад байгаа юм л. Үнэхээр яг энэ одоо 49-ийн хэлээд байгаа шиг одоо тэдний хувьд бол боломж бол байгаад байдаг гэж хараад байгаа. За арбитрийн шүүхэд дахиж энэ асуудлыг тавих ёстой. Тэр нөгөө Сингапур руу зарах гэдсэн гэдэг асуудал чинь өөрөө шинээр илэрсэн нөхцөл байдал гэдэг энэ гаргалгаа гаргаж ирэх гэсэн маа гэдэг энэ тайлбар хэлсэн шүү. Тэгэхээр энэ тайлбар үнэхээр одоо ортой байсан үгүй юу гэдэг дээр ч засгийн газар одоо бас тодорхой тайлбаруудыг өнөөдрийг хүртэл өгөхгүй байгаа л да. Энэ бол ингээд 51%-тай холбогдож байгаа асуудал. 9%-ийн хувьд за түрүү хэлсэн нөгөөс яг анхдагч санхүүгийн тэр баримтуудаа гаргаж тавиач зөвхөн өнөөдөр нэг ийм схем танилцуулаад за ингэж мөнгө одоо Монголын зэс рүү шилжиж Эрдэнэт төлөвлөрийн 49% худалдаж авсан байна гэдэг ийм схемийг танилцуулаад гол нь энэ схем хэрэгжсэн жишээ нь одоо энэ аж үйлдвэрийн яамнаас 2015-аас 16 онд 90.3 сая доллар дархны төмөрлөг рүү шилжсэн гэдэг санхүүгийн тэр дансны явуулах гүйлгээг нь одоо гаргаж ирж тавих ийм асуудал бас дутуугаад. Гэх мэтчлэн одоо яг Эрдэнэт төлөвлөрийг тойрсон бол тодорхой болгох шаардлагатай ийм асуудлууд байгаад байна. Тэгээд ямар ч үсэн эх 7 хоногт худалдаа хөгжлийн банк бол зарим энэ одоо дансны гүйлгээтэй холбоотой материалуудаа ил болгоно гэж бол ойлгосон. Ер нь худалдаа хөгжлийн банкс дээр Монголын зэсийн зүгээс ч гэсэн энэ баримтуудаа хэрвээ одоо засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ худлаа мэдээлэл тарааж байна, худлаа схем зарлж байна гэж үзэж байгаа бол үүнийгээ баримтаар бас нотлох хэрэгтэй. Хэрвээ засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ гаргаж тавьсан энэ схем үнэн бол өөрөө
энэ маш том гэмт хэрэг. Лувер тийм ээ. Төрийн мөнгийг одоо нийт санхүүжилтийнхаа 70%-ыг төрийн мөнгнөөс босгоод Эрдэнэт үйлдвэрийн 49%-ыг худалдаж авчгаад худалдаж авсныхаа дараагаар бас тодорхой гэрээ болон бялазын төлбөр гэх мэтэр мөнгнүүдийг шилжүүлж аваад одоо тэр худалдаж авсан их усрлөгөө дахиад буцаагаад оруулсан ийм зүйл ч байна гэж бас мэддэг байгаа шүү дээ. Хэрвээ ийм зүйл байгаа бол энэ баримтаар нотлогдох юм бол энэ угаасаа маш ноцтой асуудал. Тийм учраас аль тал нь өнөөдөр тэр анхдагч баримтуудыг олон нийтэд дэлгэх хэрэгтэй байна. За альсвал хууль хяналтын байгууллагатай өгөөд хууль хяналтын байгууллага энийг үнэн зөвөөр бусдын нөлөөнд орохгүйгээр за хин нэгэн ашиг сонирхлын зөрчилтэй тийм ээ бацуур шиг шүүгчж байгаа тийм ийм хүмүүсээр биш одоо ашиг сонирхлын зөрчилгүй хараад бус хүмүүсээр шалгуулад үн мөнийг тогтоогосол гэж олон нийт өнөөдөр хүсэж байна л да. Одоо тийхгүй бол нөгөө нэг монголчуудын Монгол улсын одоо засгийн газрын ганц сайлын үнэ олсон Эрдэнэт төлөвлөрч өнөөдөр цөөн тооны улс төрийн бүлэглэлүүдийн одоо тоглоом болоод дуусчих магадгүй ийм байдал өнөөдөр харагдаад байна л да. Тэгэхээр энэ дундаас бол өнөөдөр ард иргэд хожихгүй. Тэгэхээр нөгөө 20 дугаар зууны чинь том бүтээн байгуул шүү дээ 100-ны. Гэсэн чинь 21 дугаар зуунд нь 100-ны топ флоор болчих магадгүй ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа. Тэгэхээр энийг бол яалтчгүй нэг талд нь гаргах хэрэгтэй гэж харагдаад. Олон нийтийн зүгээс ч гэсэн хяналтаа маш сайн тавих хэрэгтэй тийм ээ.